Битгий уйл орилон битгий орлуул. Ордноос нь буцаад алах ойлгохгүй бол битгий орлуул. Өнгөрснийг битгий харлуул, өөрлөлрөө битгий тоглуул. Өөрөө чи эцэг болно, охидуудаа битгий дарлуул. Охидыг битгий уйлуул, орилон битгий уурлуул. Ордноос нь буцаад алах ойлгохгүй бол битгий орлуул. Өнгөрснийг битгий харлуул, өөрлөлрөө битгий тоглуул. Өөрөө чи эцэг болно, охидыг битгий уйлуул. Охидыг битгий уйлуул. Охидыг битгий уйлуул. Тэрний алаг нүдэн наавтан эргээд очин наавта эр хүн байх чинь яавта. Охидыг битгий уйлуул. Охидыг битгий уйлуул. Тэрний алаг нүдэн наавтан эргээд очин наавта эр хүн байх чинь яавта. Эй, битгий уйлуул охиноо битгий гуйлгуул. Орж халаад байлгүй зүгээр хэлээ дивэр ойлгуул та. Нууж ах зүд байлгүй яг уу байхгүй болвол хэлэх бол юм да. Нийлүүл нийлээд айлуул та. Нийцэхгүй бол айл айл талдаа хайрладаг хайрлуул та. Өмдийн өөрөөр нь тайлуул та. Хайч гисэн сэтгэл гарга зүрхэн шиглаа тайлуул та. Бусд охидыг зайлуул та. Тайван хоолыг залгиул та. Хамт зургаа авахул зогсоод хайртай хүнгээ тайглуул та. Зарим хөөрхий гэртэл тамаа найз охин их нэртэл том сэтгэл санаа нь бэртэл аваад сэтгэл авахгүй хэсэгтэл нам хүн харахад сайхан амьдрал хаалга гайгаад гэр нэртэй там болохгүй бол ээжд нь буцаа хот мэт тэнгэртэй тод уран цэцэн үгээр яах юм уудан тийсэн цэцгээр яах юм үлэг болсон худал үгс уянгийн драм жүжгээр яах юм уйлж байхад нь сүрчгээр яах юм өвдөж байхад чихрээр яах юм ургаж байгаа цэцгийг бид нар услахгүй бол өвчөөд байх юм авахаас ямар өвчг биш те аавыг нь чинь өгчг биш албаар чамайг зүгчиг биш те аашилаа гэд үгчиг биш өнгөрснийг чинь сүрдэг биш те өмнөөс нь чи төрчиг биш авахаас ямар өвчг биш те аавыг нь чинь өгчиг биш. Охидыг битгий уйлуул. Охидыг битгий уйлуул. Тэрний алаг нүдэн наавтан эргээд очин наавта эр хүн байх чинь яавта. Охидыг битгий уйлуул. Охидыг битгий уйлуул. Тэрний алаг нүдэн наавтан эргээд очин наавта эр хүн байх чинь яавта. Урам цэцэн үгээр яах юм уудан тийсэн цэцгээр яах юм үлэг болсон худал үгс уянгийн драм жүжгээр яах юм уйлж байхад нь сүрчгээр яах юм өвдөж байхад чихрээр яах юм ургаж байгаа цэцгийг бид нар услахгүй бол өвчөөд байх юм авахаас ямар өвчг биш те аавыг нь чинь өгчиг биш албаар чамайг зүгчиг биш те аашилаа гэд үгчиг биш өнгөрснийг чинь сүрдэг биш те өмнөөс нь чи төрчиг биш авахаас ямар өвчг биш те аавыг нь чинь өгчиг биш. Охидыг битгий уйлуул. Охидыг битгий уйлуул. Тэрний алаг нүдэн наавтан эргээд очин наавта эр хүн байх чинь яавта. Охидыг битгий уйлуул. Охидыг битгий уйлуул. Тэрний алаг нүдэн наавтан эргээд очин наавта эр хүн байх чинь яавта.